Давасрын гишүүн маш буруу ойлголттой байна. Энд ерөөсөө улсын хурлын гишүүдийн болон бусад хувь санаачлах эрхгүй субъектүүдийн эрхийг хязгаарласан нэгч одоо тийм агуулга заалт байхгүй. Хоёр гэвэл улсын хурлын тогтоолоор Монгол улсын үндсэн хуулинд заасан 78 хувь санаачлах эрхгүй субъектийн эрхийг хязгаарладаг тийм одоо эрх зүйн зохицуулт гэж ерөөсөө байхгүй. Үндсэн хуулинд 76 гишүүн ерхийлэх засгийн газар гэсэн ийм 78 субъект хувь санаачлах эрхтэй болохыг л хуульчилж өгсөн. Энэ үндсэн чиглэл гэдэг бол Монгол улсын засгийн газраас хууль зүйн бодлогыг тодорхойлж байгаа хууль зүйн бодлого тодорхойлох чиг үүргийнхээ хүрээнд хууль тогтоомжийг яаж 24 хон хүртэл босронгуй болгох вэ? Ийм босронгуй болохын тулд ямар хууль тогтоомжуудыг ямар дараалалтаар засгийн газрын зүгээс тэр 78 дотроо нэг субъектийн зүгээс яаж оруулж ирэх вэ гэдэг л энэ үндсэн чиглэл. Тэгээ үүнээс гадна бусад хууль санаачлах эрхгүй субъектууд маань хууль санаачлах эрхээ эдлэнэ. А энэ эрх хаана хязгаарлагдж байгаа вэ гэвэл 2017 онд батлагдсан хууль тогтоомжийн тухай хуулиар хууль тогтоогчийг хууль санаачлах эрхгүй субъектүүдийн зарим эрх үүрэгүүдийг хязгаарласан. Тухайлбал бол салбарын шинжтэй хууль тогтоомжийг зөвхөн засгийн газар санаачилна гэж. Салбарын шинжтэйгээ жишээ авч хэлэх юм бол татварын багц хуулийг зөвхөн засгийн газар санаачилна. Гишүүн дангаараа санаачилж болохгүй. Гэхмэд энэ хязгаарлалтууд бол зөвхөн хууль тогтоомжийн хуулиар хязгаарлалт тогтоож өгч байгаа. Тэрнээс биш их хурлын нэг тогтоолоор засаг өөрийнхөө барьж байгаа өмнөө барьж бодлого барьж явах чиглэлийн чиглэл гэж тогтоосон тогтоолоор бусад хууль санаачлагчдын эрхийг хязгаарлахгүй. Давасрын гишүүн та 2008 оноос хойш маш олон үндсэн чиглэлүүдийг батлахад өөрө оролцсон. Энэ чиглэлүүдтэй яг адил агуулгатай тогтоол орж ирж байгаа. Таны бусад хууль санаачлах эрхийг ерөөсөө огт хязгаарлаж байгаа.